Гадаа юм гасан. Гадаа юм гасан. Манай хоёрын ах чинь 125 кг жид мундаг барилдаг. Ахыхаа хөл гарыг барьж анхаарал татж байна. Болцоо нарын зүгэлж өгөн тэ. Одоо сайхан манай хоёрын ах чинь одоо хоёрын хичээлж ирсэн. Буцаад хэдэн зуун морь. Тэгээд ухаан шууд. Аав дээр шууд эсвэл аав багш дээр явж. Аав надад 80 дугаар сургууль гэдэг бурхын секц хичээл хийсэн. Тэгээд ер нь бол аав яг өөр өгүүлсэн түүх бас аврал юм билээ. Тэгээд аав чинь намайг наадах дээр авраг гэхээр сайн болгосон л да тий. Гэхдээ өөр багш ерөөсөө мундаг багш гэж шин. Хүн болгон ер нь ийм байл шүү дээ. Ааваасаа ээжээсээ бол айдаггүй юм билээ шүү дээ. Багшаасаа бол айдаг. Тэгэхээр сайн багштай бол тэгээ би анзаарах сайн багштай болж ирсэн. Хуулийн сургаал биш дандаа баг жинхэнэ дадаж одоо бид нарыг мох хийсэн. Аав чинь Яа тийм. Золбол аваад аймгийн золбол авсан байсан. Одоо гондроо. Та өөрөө ав. Ээж яага. Тэгээд Тэгж байгаад Бадрах шал хичээлээс би хаяа зам чинь авч ороод ирэхэд тэгэхээр Бадрах байж тэгсэн. Багш юм болов уу эсвэл гэж бодоод байсан. Тэгээд бид нар хааяа очиж бас хоол идэл тэндээ хамт яваад тэгэл хааяа нөгөө юм аз. Тэгэл арга газар ганц үе тэр хүн байж шүү дээ. Би очино. Тэгэл 27-д нь нэг гоё ажил байлаа шүү дээ бидний үед. 27? Тий. Юу гэж бодож байна? Та одоо Мэдэхгүй одоо 13 модны покер гэж хэлсэн дээ. 27-гийн бас нэг тоглоом моглоом юм уу? Одоо өсвөрийн аваргын дүү Батбаяр харцгаа. Баярцохлон найд. За би байж болно, Гэрэл ээж жамс байж болно тий. За манай найзууд ингээд яг нэг үеийн бөхчүүд тэгэл хоёр заримдаа онгоцноор жаахан юм ууж идэнэ. Мөнгө дуусна. Тэгэхээр өнөөдөр барилдаанд маргааш барилдаанд 3 давсан бөх 27 мянган төгрөг. Аа. Одоо л үзэж байгаа шүү дээ. 27 мянга. Аа, ер нь 30 мянгаас энэ 10% өгөөл 27 дээр шүү дээ. Чи жаахан. Би 27 л авдаг лээ. Тэгээ сайн үзвэл дээшээ үзнэ. Муу үзэх юм бол 27 шүү. Тэгэхээр ер нь Дотоор аж тийм. 30 нойргүй онцон байхад маргааш нь 27 бол батараа. Аа. Яаж тарах юм байсан юм тий. Яаж тарах юм байсан 27. Тэгээд тэрийг нийлүүлээд бас. Эхлээ хоол идэл тэгэл. За, манай ачтай манай подкастын энэ хичээл За одоо чи хүмүүсийн сонголт ямар хоёр ямар ч дуртай. Тоор. Тоор. Америкаас энэс очих байх тий. Ээ, надад ч. За, мөн эрүүл мэндийн чанарыг Drink Farm Magnus Direct мөн сүнс урт наслуулах хувьдаст бараг шүүн. За, амтар болон жаазраа жаргалын түгээн Азиана ресторан хамтарч ажиллаж байна. За, хоёгаа тэгээд 10 жилийн болохоор та ч нэгдүгээр курсын хүүхэд шүү дээ тий. Сабуурагийн ардын хоёрдугаар байна шүү дээ. Аа, за. Энд л байл. Энд дээр байгаа л 10 жилийн болохоор ирээдүйн туслах дээр. Тухайн чи ямар нэртэй байсан юм? Би яагаад аа. 80 дугаар сургууль байж байгаа. Тэгээд 80 дугаар сургууль 8 дугаар анги төгсөөд 36 дугаар сургууль 10 дугаар анги төгссөн. Аа, за. За, 10 жилдээ буруу хийчих. Би тэгээ хэлсэн шүү дээ. Тэгээ Гантөгс одоо ангиа болгоцсон явж гэсэн Гантөгстэй салж байсан. Яаваа гэж намайг асуудал. Тэгэхээр би яг энэ уулзсан багтаа хэлсэн юм. Энэ галзуу гудамж гэж мэдээгүй. Би яг тэр нөгөө сая хоёрын Спартак дээр наркахтаа үзэж байгаа байдлаар бичлэгийг хараад байсан. Одоо чи бид чинь ер нь нэг 2-3 хоногоор илүү гарвал ингээд хамгаалдаг гэсэн юу толгойд сууж байна. Тэгсэн чинь хоёрын эсрэгээр хожиж явж явсараа зөрж оноо алдаад тий. Явж алдаад багш нар болиё гэдэг. Багш нар байж гэдэг. Өөр бас гоё ялмаар санагдаад. Өөр бас гоё ялмаар. Нээрээ тийм байж тээ. Баяртай би чамайг. Тэр ингээд барилдаад их Энд ингээд би болчихлоо. Ингээд бичлэгээ өндөрлөж байна.. Баярлалаа. Намайг үзсэнд баярлалаа. Баяртай.